За, танд энэ өдрийн мэндийг хүргэе. Манай бүтээгдэхүүний нээлтэнд ирж, хүрэлцэн ирж энэ арга хэмжээнд оролцож байгаад баярлалаа. Ингээд танд бэлдсэн 6 асуулт байна. Тэгээд нээлттэй харилцахыг хүсье. За, амьдралынхаа хамгийн амттай мөчийг дурдвал ямар мөчийг дурсах вэ? Би яг сая нэг 8 сард хуримаа хийсэн. Тэгэхээр хамгийн түрүүнд санаанд орж байгаа нь яг хуримаа хийсэн өдөр хамгийн амттай байсан. За, таны хувьд аз жаргалтай амьдралын үндэс нь юу байдаг вэ гэж боддог? Үнэт зүйл, үндэс гэх юм. Гэр бүл хамгийн эрхэм чухал үнэт зүйл бол миний хувьд бол гэр бүл. Хүмүүсийн мэддэггүй таны тухай 3 факт. Намайг ер нь их сайн мэдэхгүй байхаа. Яг хувь хүн талаасаа тэгээ сошиалд байдгаас л мэднэ. Тэгэхээр мэдэхгүй фактууд бол зөндөө олон байгаа. Гэтэ хэлье гэвэл за би охины орд. Тэгээ би айлын баг, хоолнд дуртай. Хобби нь хоол идэх. Маш сонирхолтой. Хэрвээ та өөрийн зан чанараа заримтай зүйрлэвэл ямар төрлийн заримг авах вэ? Эрх. Эрх заримг гэж байна. Ямар амттай заримг? Жишээлбэл сая би нэг амсангуул аймар гоё тийм одоо нэг нэлүүн нэг тийм аманд ороод шууд ингээ хайлсан амт уусан амт амтагдаж байгаа. Тэгэнгүүт яг энийг одоо миний зан чанартай төсөөл зүйрлвэл одоо би аймар эрх байхгүй юу, нэг айлын баг болохоор яг тэгэж л санагдаж байна. Аймар хайранд бялхсан эрх тийм зан чанар. Гайхалтай. Маш гоё зүйрлэл байна. Эмэгтэй хүн байхын хамгийн сайхан шинж чанаруудаас нэрлэвэл та юуг нэрлэх вэ? Эмэгтэй хүн байхын хамгийн сайхан мэдээж одоо би одоохондоо ээж болоогүй байгаа ч гэсэндээ бүх эмэгтэй хүмүүс ээж болдог. Тэр бол мэдээж хамгийн гайхалтай зүйл гэж бодож байна. Хоёрт эмэгтэй хүн одоо жишээлбэл нүрээ будаад төсгийдөө гутал өмсөөд гоё хувцас өмсөөд гадуур ингээ алхахад одоо ямар ч эрэгтэй хүнээс авч болохгүй тийм гоё одоо кайфыг эмэгтэй хүн мэдэрч одоо авдаг. Тэгээ оройн жишээлбэл skin care хийгээд маск тавиад тэ гоё дуртай киног үзээд хэвтэж байхдаа хүртэл одоо эрэгтэй хүн мэдэрч чадахгүй тийм гоё зүйлийг мэдэрдэг. Тэгэхээр ер нь бол эмэгтэй хүн болж төрөх маш азтай. Би бүр эмэгтэй хүн болж төрмөр сан. Чадахгүй байна альцж. За, таны гэр бүлийн хүний хамгийн төгс үйлдлийг нэрлэвэл ямар үйлдэл байх вэ? Миний төлөө бүхнийг зориулдаг. Намайг маш их хайрладаг, халамжилдаг. Бүхнийг үү? Бүхнийг хийнэ. За, баярлалаа. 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 Хүкитийн шинэ төрөл худалдаанд гарлаа. Тансаг амт премиум брэнд.